Энэ бол 80-аад оны дундуур Хөвсгөл аймагт болсон явдал юм. Тэр үед Хөвсгөлийн цагаан улсын манд Баатар гэдэг нутаг усандаа төдийгүй хойчигтэй алдартай бөө байжээ. Олон удам дамжсан бөө юм санж. Эцэг өвгөд нь их хэрмэлтүүдийн бэрх цагийн аясыг даагаагүй ячээ. Ялангуяа аав Даржаан тэр цагт хилмигдэн баригдаж явахдаа өөрийгөө тарны аргаар югүйтгсэн гэдэг. Тухайн болсон явдал ийм байлаа. Даржаа бөө цагаан уулдаа алдаршиж хэдэн үе дамжсан зайран тул нутгийн төдийгүй зэрэгэлдээ аймаг сумынхантай чадах чинээгээрээ тосолдог байж. Нэгэн удаа цагаан үрээс 2 хүн ирж залжээ. 19 охин галзуурлаа гэсэн мэдээ байж. Даржаа зайран очвол дөнгөж зөрсөн охин нь савны халуунаас болоод солиорсон байж. Тэр айл бурайдайл байсан гэдэг. Даржаа зайран үдшийн бүрийгээр буужээ. Өмсөглөө өмсөн хингэргээ дэлдэн тамалгаа дуудаж самнаж гарчээ. Дүүдэг цойронд самнаж байсан суун тусаад шууд бурайдаар загнаж гарчээ. Өөрөөр хэлбэл бурайд охины өвөгийн сүнстэй холбогдсон байж. Хөрвүүлбэл өвгний сүнсийн инхүү хэлжээ. Охин минь чи даанч явдаа. Чи булаг агнадаг биш зүүдэг хүн шүү дээ. Юугаа хийж амьтны ямаа таслаад байна. Чи жирэмсэн байхдаа буу уурж бор гөрөөс бууджээ. Жирийн гөрөөс биш байж хэцүүдээ охин минь химээжээ. Ингээд Даржаа бөө харын аргаар аргалах болжээ. Охиныг нэгэн хар модонд хүлүүлээд түүдхийн цуучлаар шахуурдан цамнсан байна. Ингэхдээ амандаа байнга тайлах хэлж байсан гэдэг. Тэгэх бүртээ ёслол болж буй уулын оройроо үе харан чихтэвж байсан гэдэг. Дом имчилгээ удтал хийсний эсэст сайн нэг юм уулын оройд гөрөөс буйлах дуу гурвантай гарч Даржаа зайран ухаан алдан унжээ. Амнаас нь хөөс сахран хитэг хөвдснээ босч ирээд нөгөө охиныг ариун усаар ориулж ариулсан гэдэг. Ус цацаад л тамалгаа хилээд л тэгж заслаа сайн нэг юм шөнөөр өндөрлсөн байна. Маргааш бууг нь ариусгаад дахин барихыг хорьсон гэдэг. Дахин буу ахсаж ан хийгээд солиорвол би дийлэхгүй. Чамд ангийн дон шүглсэн байж. Энэ удаа аргаллаа гэд тэднийг 2 хоноход идгээсэн байна. Нөгөөдүүл нь Даржаа зайран хүргэж өгчээ. Тэднийг хайрж явтал маш ширүүн аадар орж, ёстой л хувангаар цоцох мэж орж байсан гэдэг. Даржаа зайран 2 нөхрийн хамт уяан дээр буугаад мордоо уйжгаад гэрт ороход хүмүүс мэл гайхан зэл хөхөрчээ. Тэр 3-ын хувцас хувь хуурай байж, хамт явсан 2 нь ихэд гайхснаа ийн ярьжээ. Биднийг нилээн дөхөж явтал хүчтэй аадар орсон. Бид ч баларлаа гэж бодлоо. Гэтэл зайрантангийн өврөөс нэг ургамал ч юм уу нэг зүйл гаргаж ирээд тарин ч юм уу тамлах ч юм уу уншаад үлээж эхэлсэн. Орж эхэлсэн бороо ярагдаад л явчихсан. Биднийг тойроод шаагаад байлаа химээжээ. Үүнийг тэр үед 10 настай байсан хүү болох Баатар зайран сонсож нүдээр үдсэн тухайга Бурхан болохынхоо өмнөхөн буюу 2001 онд ярьсныг нутгийн хөвөн багш Дэлгэр Бат надад өгүүлсэн түүх. Тэрбээр цааш ийн хуучлав. Баатар зайран надад ярьсан юм. Даржаа зайранг Баатар бөөг 9 настай байхад нь бүх юмаа өвлүүлжээ. Өөрөөр хэлбэл Баатар нь 9 настайдаа зайран болсон хэрэг. Тэр жилийн намар анх удаага буусан юм байх. Ингэж байтал 1938 он гарчээ. Нэг өдөр хар машин давхиад ирж машираас цэргийн дарга болд нэг хүн буу уурсан 2 зэрэг сумын даргын хамт буугаад иржээ. Хэрэг бичсэн тодорхой болж сумын дарга хий тэмийл зандарч эхэлжээ. Даржаа зайранг хальтмалт хувцлаад цай уусч амжилгүй аваад гарсан гэдэг. Сумын төв даваачаад баригдсан зовлон нэгт хүмүүстэй нийлүүлээд нэг хонуулаад аймгийн төв рүү ачжээ. Буутай харгалзагч дагалдах тул орохын тухай бодохын ч хэрэггүй байв. Баригдсан хүмүүсийг хонь мэт холбосон гэдэг. Хонох газраа буулгаж аях цай хоол өгдөг байж. Нэгэнт өнгөрснөө мэдсэн хүмүүсийн хоолоогоор юу давах билээ дээ. Хоолтой хоолгүй ялгааш бараг байхгүй бидтэй. Тэднийг аймгийн төвд авчираад буулгах Даржаа зайран аль хэдийн амьсгал хураасан байжээ. 2 талд сууж явсан хүнээс асуухад амандаа юм өглөөд дээлийн захаад олоогоод л явсан. Нэг мэтгэд таг чимээгүй болохоор нь унтчихлаа гэж бодсон гэжээ.
Ногоо малгайтнуудаасаа айснаас болоод өнхөлзг нь хагарсан хэмээн оншилсон байна. Харин нутгийн зон олон арай өөрөөр ханджээ. Манай хүн үххээ мэдсэн. Тэгээд зовлон багтай өнгөрхийн тулд нууц тарны аргаар амиа өгүүлтгсэн гэдэг ажээ. Зарим нь бүр өөрөө амиа хорлсондоо түүнд амтан хордуулдаг хор зөндөө байсан, хүн хордуулдаг хорч бас байсан биз гэх. Баатар эхлээд сургуульд сууж 4 аргын тоо бисэг тайлэгджээ. Түүнийг цааш сургах гэсэн авч нэгэнт шүтэнэ авчихсан онгод нь уй орохдол ээж дүүнэртээ туслах нэрээр хөдөө үлдэж амжжээ. Улааны суртал ухуулга их мөрдлөг хавчлагад туултай хүрсэн тул ойн иргэдийг бараадсан байна. Тэндээ бүгсээр 1939, 1945 оны дайн, 1947-оос 48 оны баруун хилийн тулгалтын үеийн цэрэг татлагаас молторчээ. Бараг л бүртгэлгүй нэгэн гэхэд болно. Тэр үед тайгад эмч байгаагүй болохоор гол хүн нь Баатар зарим байсан нь мэдээж. Түүний талаар үлгэр домогүйт бишгүй их. Сорчлон ганц хоёрыг хүрэгвүлээ. 50-аад оны сүүлчээр мал нийхэмжлэх үеэр болсон явдлаа. Сумын намын үрийн даргын ихнэр хүнд өвдөжээ. Аймгийн эмнэлэгт хэвтдэд тусыг ис олжээ. Ерөн л хэвтэрт орох тийшээгээ болсон юмсанж. Тэр үед битгий хэлээ 70-80-аад онд томчууд болохоо байхаараа нууцаараа лам хар болдог байсан шүү дээ. Сумын дарга хар домтой хүний ирэлд гарчээ. Сураглаад сургийг ис гаргав. Тэгж байтал малаа тушааж явсан нэгэн өвгөн даржаа гэснийхүү Баатартай уулзахыг зөвлөжээ. Тэр ч уухаантаас явсан байна. Оон иргэдээ асуусаар байгаад олоод авчээ. Гэрт нь орвол нас тогтсон эмэгтэй 3 хүүтэйгээ байж. Сумын намын үрийн дарга гэдгээ мэдэгдсэн тул тэдний царай хувьсгийн түгшүүр тэгээд явчихж. Аргагүй шүү дээ, дарга цагдаа хоёроос айдс нь гүйцэд арилаагүй байгаа юм чинь. Цайд сүү болсны дарга болсон явдал уучраа хэлжээ. Баатар татгалцаж. Татгалцах нь ч юу байх вэ? Тийм юм мэдэхгүй чадахгүй гэжээ. Уттал гуйлгасны эцэс надад болон ээж дүүнерт минь муу юм хийхгүй бол аваадэр гэжээ. Мэнэр ч уухаантаас буцжээ. Маргааш өрөөнө морь тэргээр твтрийн хүн авчирчээ. Баатар үжийн бүрийгээр түүдэг гал асаагаад бөөлж гарчээ. Тэр галын таринтай хүн байсан гэдэг. Өвчтөн дээр жодгор босгоод шатааж өргөжээ. Дарга ихэд сандарсан чи яаж чадаагүй гэдэг. Энгийн хүн тэгсэн бол даргын ихнэр хуухлагдаж үхээгүй. Жодгор шатаад дуусчээ. Тэрүүхэн агшиндаа ууландаа хизээнээс хизээ холоос 2 хон хэрэг тагнаа таньших дуу өнгөрөөд өвчтнийг тойрон эргээд нисэн оджээ. Баатар хэсэг цамнаж ухаан баларцсан байдалтай хэсэг суугаад. Улаан бозор болжээ. Эцэд нь ирээд явлоо. Айлаас дэв шингэсэн мах идсэн байна. Ирэх жилийн энэ өдөр хүртэл мах бүү ид гисэн гэдэг. Тэгээд л дүндэн буулгажээ. Ингээд 3 хоноод буцахыг хэлж. Тэд ёсоорч болгов. Өнөө хэвтрийн нөхөр 3 дахь хоногийн өглөө өөрөө босоод ганцаараа бие зассан гэдэг. Ингээд сумын намын үүрийн дарга 100-ийн 2 дэвсгэрт гар цайлган оджээ. Гурил будаа цай тамхич өгсөн гэдэг. Эцсийн найдлага байсан тул болсон ч болсон ч дүүрчгээд бэлтгээдтэй очио биз. 70-аад оны үед аймгийн нэгдсэн эмнэлэгт эмч очсон байгаа юм. Хүүхдийн саагаар өвдсөн гэмээр ч өдөртөө юм шиг өрүүлдэж явдаг болсон байна. Тэр үед саа буюу тэр өвчний шинжилгээ хийгддэггүй байсан болохоор яг таг тогтоох боломжгүй байсан мэдээж. Сумын үүрийн даргаас сонссон уу эсвэл 100 ярианаас сонссон уу? Юутайч Баатарыг олоод очсон байна. Аймгийн эмнэлгийн эмч ингэж явааг үзээд гайхсан мэдээж. Эмч манай хүүд үл танигдах өвчин туслаа орчин үеийн эмнэлэг лав эдгэж чадахгүй болох нь тодорхой. Болцоод бүх эмчилгээг хийгээд ядлаа чийл нэг аргал зүгж хэмээн Баатар зайрнаас гуйсан гэдэг. Баатар зайрн аймагт бөөлөх боломжгүй юутайч аваад ир дийлэхгүй болоо бүү гомдоорой гэжээ. Эмч ёсоор болгоо. Үнэхээр ч өдөртөө морь шиг явдаг хүү иржээ. Мөн л үдшийн бүрийгээр буугаад бөөлжээ. Энэ удаа бүр итгэх гэж бэрх юм болж. Газарт мод дэвсэж шатаагаад түүн дээр нүцгэн хөвтхийг даалгажээ. Зайран хагас ухаантай байсан тул хөвгүүн айж татгалзжээ.
Гэвч онгод нь орсон зарим дошигноор зандран хэвтүүлсэн гэдэг. Энгийн хүн тэгсэн бол шад пад хин шүүх ярвас үнэртдэггүй юм а гэхэд орилоод босон харайх байлгүй. Модж шатаад дуусчээ. Баатар Зайран хүү ус бозролсон байна л усын хорлол болжээ. Галын засал хийлээ нилээд хатуу байна. Домолгыг 3 удаа давтан химээжээ. Ингээд 3-таа давтаад явуулжээ. Имч чадах чинээгээрээ гар цайлгаад одсон мэдээж. Яг 10 хонж байтал нэг машин ирчээ. Машинаас эмчийн гэргий хүү 3 буусан байна. Хүү жирийн явдлаар ирж мэдлэг гинэ. Өөрөөр хэлбэл бүрэн идэгжээ. Ихэн доглон нулимстай аав нь мөнгөн аяга сүйтэй уулзжээ. Буцахтаа багхан агентийн дайны бараа оргисон гинлээ. Ингээд Баатар аймаг даяар алдаршив. 80-аад оны ихээр ойн иргэдийг нэгэн аимшигт гамшиг дайрчээ. 7 настай хүүхдээ айл байж 4 хүү 3 охин нь ямар ч мэдэгдэх юмгүй нэгэн гайхалтай өвчин тусчээ. Гэнэт халуураад биеэр нь улаан цэгэн тууралт гарч төдийгүй таталт өгөөдөд хорвоог орхидог байж одоогийнхоор менингит гэмээр айлын ууган отхон 2 хүүхэд ийхүү нас баржээ. Баатар удганыг залах нь тодорхой. Өөр хэнийгээч их билээдээ. Сумын имлэг хол болохоор очиж ирсээр байтал дахиад хэдэн ч хүүхэд өвдөх юм билээ хэн мэдлээ. Зүгээр өвддөг бол яа гэх үхлийн аюултай өвчин гэдэг. Ойн иргэдтэй Баатар юугд тааргалах бодсон байна. Үдшийн бүрэн хийхээр бөөлдгөрөн бөөлөөд хамалгаан дуудаж цамнаж ухаан балардарч ирснэ. Гэрт бүү аав ээж хоёрыг авдар сав хэрэгтэй зүйлсийг гарган хүүхдийг дотор нь үлдээгээд үүдийг нь хаагаад галтаж орхиж. Урц дүрлзээд дотор нь юу ч үлдэхэргүй шатжээ. Дотроос нь хинч аврал ирж хашгирсангүй хачирхалтай байж. Хуурай модон урц хормын дотор шатаад дуусгаад дотроос нь хүүхдийн үнс тортогч наалдаагүй гарч ирсэн байна. Ийм юм бас байдгаа гэмээр санагджээ. Игэл хүн ингэсэн бол хүүхдтэйгийн гэртэйгийн шатах нь ойлгомжтой. Ядчил галын дүд хуйхлагдсан биш гэж үү? Ингээд дахин бөөлж байгаад ийм хэлжээ. Эзэн амтны хараал болсон байна. Ой тайгын эзэн байж та нар үнчин амтан наманчээ түүнийгэн шударгаар хэл химээжээ. Аав нь хэсэг хулгансны эцэст өнгөрсөн 7 хоногт том хүү бит хоёр анд явсан юм. Ангаар баян тайгад нэг ч амтан үзэгдээгүйд гайхаж явлаа. Гэтэл тайган ихэнд үнчин цаа тааралдсан. Залуу ир цаа байсанд хангаа дэлхий юм хайрлавгээ наманчихсан. Ам тавихтаа тайг дөрөгтөл аимшигтай муурсан. Арьс шир толгойн тэр байна гэжээ. Баатар Зайран тэгнээ тэр тайган эзэн онгон цаа наманжээ. Аргалаагүй бол танаах удмаараа сүрэх байж гисэн байна. Энд өгүүлсэн хэдэн баримт бол түүний бараг өдөр тутмын амьдралын нэгэн хэсэг билээ. Тэр бүхнийг бүгдийг өгүүлэх боломжгүй юм. Галын засал голдуу хийдгийг бодгоор догшин хийгээд гар талын зайран байсан бололтой. Түүний амьдралын эмгэнэлтэйгээр төгсснийг одоо энд өгүүлье. Энэхүү ширүүн тулаан 80-аад оны ихэнх дундуур ойн иргэдийн хүрээнд болжээ. Тэр нэгэн гайт өдөр хөвсгөлийн ренчин лумбын нэгэн даяанч дарахад тэднийд буужээ. Монголчуудын ёсоор дайлцайлсан байна. Архинд хаалсан дарахад Баатар тэр хоёр нилээн ярьж байснаа дуун чангарчээ. Улмаар маргасан аж. Хөвсгөл бөөтөн ч сорн ренчин лумбуд бий. Үгүй дээ манайх бөөтөөч. Би гихтэл удам дамжсан Зайран үхсэн хойноо чиний бөө гэж юу байдаг юм танайхан тааруу да ямараа чамд харуулнаа гайгүй чаддаг юм бол тэгэлдээ чадaltaй дийлэн биз үзээлтийг их зэргээр маргаж байснаа унтаад өглөө нь босонгуудаа дарахад дээрээ цай чамсалгүй хар цагаан дуугүй оджээ. Явхдаа за Зайрантан хийдэг юмаа хий би хариу барья. Хин нэгэн маань үлдэх бизгээд морцсон гэдэг. Баатар ч хийдэг юмаа хийсэн бололтой дарахад хараад хачин муухай зүүдлэн хар дарчээ. Хэдэн шүн тэгсэн байна. Хэрэг бэлдсэний хариуд дарахад жатаг хийжээ. Бүр айл амьтдтай хэлж байгаад хийсэн гэдэг. Баатар Зайран хар домо дарахтын эр жатаг хоёр харилцсан тэнцүү байсан тул хэн нэг нь эндсэнгүй. Гэхдээ дарахтын жатаг арай хүчтэй байсан гэдэг юмдаг да. Баатар бөө удалгүй ухаан солиорчээ.
Гэхдээ үе үе хальт ухаан ордог байсан бөгөөд тэр үедээ ухаан гүйцэтгээвэл хариугаа авч гүйцэнэ чамааг гэдэг байж. Түүнийг аргалах хүн байгаагүй тул аймгийн нэгдсэн имлэг болон аймгийн нэгдсэн имлэг бараадан явсан байна. Гэхдээ түүний ухаан бүрэн цэлмэж хариугаа авч амжсангүй. Одоо бодож байх нэ. Тэрээр эренчин лүмбөд цагаан уул ойн иргэдийн сайн үйлс бүтээдэг мундаг лам байсан гэдэг. Түүний ухаан бүрэн цэлмэж хариугаа авч амжаагүй. Одоо бодож байх нэ. Тэрхүү дарахад дээр зүгээр нэгэн биш байсан бол та. Эренчин лүмбэс цагаан уул тэр дундаа ойн иргэдтэй тэр хаваар хэсэж явахыг бодоход игэлэр биш байсан тодорхой. Тайгын харын бөөгийн тех тусмаа удам дамжсан бөөгийн хараалыг давна гэдэг амаргүй дээ. Тэгээд бодохоор тэрхүү дарахад даяанч явж зүгээргүй байж. Тэрхүү дарахад 90-ад оны дундуур өөрийн цөнгөөр нас эцэлсэн гэдэг гэлээ.